Сэвгэр хүн байтлаа, хүмүүн байтлаа гэж байгаа юм. Одоо чинь эмэгтэй хүн байтлаа яагаад одоо ийм аашин жаахан тийм байдаг юм бэ? Энийг нь засаач гэсэн маягийн ийм л хошин дуунууд энэ байгаа юм. Тэгээд энэ бас 2 3 хувилбараар дуулагддаг. Энэ би Урянхай хувилбараар нь хэл шинжилгээний доктор Мөнгөнхүүгийн Ганболдын Алтан урянхайн аман зохиол гэдэг номон дээр орсон хувилбараас нь би авсан. Энэ яг энэ дууг бол би Ховд аймгийн Дууцмын албан яваасны Чоймболын Дорж гэдэг сайхан уран бүтээлч ардын авьяасны би улсын тэргүүний ардын авьяасны. За, энэ хүнээс би одоо дуулж байхад нь сонсож бичиж тэмдэглэж авч энэ дуундаа оруулсан байх жишээтэй.